Үндний усан хөртлөмжгүй, усанд орох асуудал хүндрэлтэй гэр хорооллын иргэд амьдарч байна. Би бол багш хүн болохоор ер нь бол бусдын хүний эрхийн талаар яригд. Миний мэрэгжлийн онцлог одоо нэг хүүхдийг сургаж хүмүүжүүлж нэг бэлддэг хүн чинь хүний эрхээр ярина шүү дээ. Би өөрөө одоогор бол агаар орчны бохирдол, ногоон байгууламж, хог хаягдал, ариутгал дээр хөндлөнгийн хяналтыг хийх гэрээт ажлыг хийдэг. За ингээд би Баянгол дүүрэг дээр ажиллаж яхад Баянгол дүүрэг бол өөрөө Улаанбаатар хотын төвийн дүүрэг. А гэтэл энэ Баянгол дүүргийн 21, 22, 23 дугаар хороо өндөрлөг чулуурхаг газар байдаг. А тэгээд тэнд одоо нэг 100,000-д хүн байна. Тэгэхээр дандаа эмэгтэйчүүд, хүүхдүүд, настангууд байдаг учраас тэд нар тэр худгаас ус авахтаа тэр дээшээ уулын ихэд нэг тэр болгон ус аваад бариад очих. Үнэхээр боломж муутай байсан. Ялангуяа настан улсууд бол 5 литр усыг бол баг 10 амарчиж очиж шít. А гэтэл та ингээд үндний ус хоол юм чинь өөр аргаар энэ усыг авах боломж байна уу гэхээр орой үдшиг хөөхд тарахаар унаа тэрэгтээ авъя гэхээр удаг нь хаачих. Манайх 7 өнөгт бол 2 удаа ус авдаг. А ягдгүй л 1-р өдөр, 4-р өдөр 2 алгаар амарчдаг. Тэг хагас бүтэн санд хүүхэд мөхтөдөө байхаар арай ус ахиух аваад 7 өнөгт нь 2 удаа л яг сайн авчдээ. Зуны удирдалд бол өглөө 10-аас 8 хүртэл ажиллаад 20 цаг хүртэл ажиллаад өглөө удирдалд болохоор 10-аас 19 цаг хүртэл ажилладаг байхгүй юу. Өдөр сайн цаг гэж 2 цаг байдیں۔ За энэ тэгэд ямар асуудал үүсэж ийн вэ гэхээр манай Монгол улс доктортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлнэ гэдээ Монгол Улсын Засгийн газар амлалт татсан байгаа. Тэр доктортой хөгжлийн 6 дугаар зорилт бол хүн амыг үндний баталгаа тусаар хангах, ариун цэвэр татваргаар хангана гэд заасан байгаа. Гэтэл тэр хүмүүс өнөөдөр үндний ус нь хүртэмжгүй, усанд орох асуудал хүндрэлтэй, ялангуяа нөгөө хүч муутай, эмэгтэйчүүд, настангуудад асар хүндрэлтэй байгаад байгаа байхгүй үндний ус авах асуудал нь. Худг нь бол зөөврийн удаг. Тийм учраас смарт худаг тавья гэсэн ийм бодолтой байгаа. Смарт худаг бол ус авах. Ийм одоо дуртай цагтаа авах боломжийг иргэдэд хангаж баталгаа дундны ус хэрэгжих ёстой. Энэ оюуны мэдлэгийн төсөл бол 2022 оноос эхэлж явагдаж байгаа. Төсөл нь бол зур төслийнхээ шатанд явж байна. Ер нь бол тийм цахим тийм худагийн карттай худагтай байлгүй их зүгээр аа. Хүмүүс ядахтаа цагт баригдахгүй шүү дээ. Би өөрөө Улаанбаатар хотод төрж өссөн. Миний Улаанбаатар ямар байна вэ гэдэгт би байнга янз идэг хүн. Сая 500 автоха дөрвөлжин километр нутагтай, асар том нутагтай, дөрвөн өнөрлөл үүсгэсэн экосистемтэй, уур амьсгалын өөрчлөлтөнд өртсөн, цөлжилт ихтэй, жилд 1000 гол горих урсж байгаа үндтний усны хомсдолд орох магадaltaй. Тэгээд дээрэс нь бид нар газар ашиглалтанд бол хуулийн дагуу явдггүй байхад өнөөдөр монголчууд яах ёстой гэхээр хамгийн түрүүд эрхийг хамгаалах ёстой. Хүн бүр хүний эрхийг хамгаална гэдэг бол та өөрөө өөрийнхөө эрхийг хуулийн дагуу хамгаалах ёстой. За хүний эрх хамгаалагчтай үед гэх юм бол өөрсдийн эрх зүйн байдлаа байл та. За тэгэхээр тухайн үед батлагдсан агуулгууд нь өөрөө хүний эрх хамгаалагч гэж хэний хэлэх юм? Тэдгээр нь ямар үйл ажиллагаа явуулдгийг, за буцаагаад ямар эрхтэй байдгийг, за ямар үүрэгтэй байдгийг хэмжилтэн зүйлсүүдийг бол тодорхойлсон байдаг. За хүний эрх хамгаалагчдыг хамгаалахтай холбоотой зохицуултууд нь гэх юм бол хүний эрх хамгаалагчийг хамгаалах тогтолцоо гэсэн мөр том бүлэгтэй. Тухайн бүлэгтээ хүний эрх хамгаалагчдыг хороо байхаар заасан. Тухайн хороо гэж байгуулга нь өөрөө гомдлыг хүлээж авдаг. За цаашлаа шийдвэрлэдэг. За мөн тухайн хуулийг зөрчих юм бол мэдээж хариуцлагын хувьд эрүүгийн хууль, зөрчлийн хууль, за үүнхээр эрүүгийн хууль, зөрчлийн хууль заасан гэмтрэг болон зөрчлийн шинжийг хангахгүй бол төрийн албаны тухайн хуулиар хариуцлага тооцох зохицуулт юм тосгож өгсөн байна. 200 мянган монголчууд бүгдээрээ хүний эрхийг хамгаалж, монголчуудын эрхийг хамгаалагдах гэдгийг хэзээ ч мартаж болохгүй.